Монгол Улсын Засгийн газар Улсын Гонцгой комиссаас үйлчлэлтийн бэлтгэл ажлын хүрээнд эрсдлийн үнэлгээ дүгнэлт хийж, хаврчлалтын нөхцөл байдлаа холбогдуулан дараах арга хэмжээг авч хэрэгжүүлж байна. Малчтад нийгэм эрүүл мэндийн үйлчлэгээ үзүүлэхэд зориулж 8 аймагт туулах чадвар сайтай 16 автомашин олголоо. Улсын нөөцөөс 14 аймагт 1171 тонн өвс, 8624 тонн тэжээлийг 50% хөнгөлөлттэй үнээр олгосон. Цэгээс одоо 500 грам бодлогос авсан. Тэгээд 2 тонн шахуу тэжээл удаа авлаа шүү дээ. 100 га тонноор болохоос одоо нэг 70 төлтөл бай. Тэ. Энэ 80 га маш их гэсэн. Талгав юм байна. Нэг гондомч уучлаа. Царцаа жилийн төл бүрэн бүтээн авчдаг болохоор бас малчнаас өндөрлтэй шүү дээ. Мал махны эдийн засгийн эргэлтийг нэмэгдүүлэх зорилгоор гаргасан нэг шийдвэр нь амьд малын экспорт юм. 2022 онд 28500 толгой, 2023 он гарсаар 24540 толгой хонь яма адуу экспортлогдсон байна. Мал аж ахуйн салбарын тогтвортой хүртээмжтэй хөгжлийг хангахад төр хувийн хөвшил, олон улсын байгууллага, төсөл хөтөлбөрийн үйл ажиллагааг нэгдсэн зохион байгуулалтаар хангаж, уялдаа холбоог сайжруулах, төсөв хөрөнгийг үр ашигтай зарцуулах чиглэлд зарим арга хэмжээг авч хэрэгжүүлээд байна.